Sen betan du. За би өнөөдөр хайчхай гэхлээр манай одногийн төрсөн өдөр байгаа. Тэгээд найзынхаа төрсөн өдөрт явахдаа хамтаа бэлтгэцгээгээл get ready with me хийхээр болсон юм аа. За тэгээд бүгдээрээ хамтдаа эхэлцгээе. За миний хажууд номин байгаа. Номин битгэр өндөр хамтдаа явна. За одоо шууд хэдүүлээ make up хийж эхэлцгээе. За одоо болохоор гэрэл зүдрээ тавьцгаая. Йоош. Чи. Батруу юм заваа юм шиг тийм. Бас. Яа их бачи. Бачи залтахгүй байна. Маш байна мэд. Залтахгүй. Залтсан ямар таваа юм бэ? Аа муу харагдсан. Миний мейкап хийх аргыг мэдхийх хүсэл би энэ дээр бичлэгээ оруулсан байгаа. Тэ яваад үзээрэй. Юу чи бити миний бичлэгийг баталгаа тий. Өнөөдөр болохоор би бодгийнхаа аргыг ингээд та бүхэнд зааж өгч байгаа тийм бичлэг бол биш. Зүгээр ингээд найзтайгаа ингээд хамт нүрээ будж байгаа юм шиг тиймэрхүү маягаар бичлэг хийж байгаа. Бони нэг газар өнгөлөгч байгаа. Эний хитэн дүр гарсан гэж бодож байна. Бодохгүй. Бодлоо. Аваа өгөөцөтэй вэ гэдэг ойлцолтой ч байна. Өмөр амма. Энийг 2000 вонор авчихсан. Гэтэ энийг Сингапураас авчихсан. Чи төгрөгөр гэж асуусан шүү. А төгрөг гэвэл 4000 төгрөг. Юу дуу гаргав? Тэмээ угаасаа гаргадаг. Я чи бичлэгний хаталтаа. Энд үж аргалтай байгаа шүү чи яа. За дахтраа өглөн. Хууе. Гуужи. Э? Усэтна. Хатар өнгөлөгчөөрөө одоо нүдний ха тэний тавина гэсэн. Ваа. Нүдний айлайнерыг би монголоор юу ч хэлгийг мэдэхгүй байна. Тод бор өнгөөр. За ингээд энэ талынхаа нүдийг будсан будаагүй хоёр бас өөр ажиж байгаас. За одоо болохоор уруулаа будаад тэгээд миний мейкап бол дуусна. Тийм. Миний үс арил арцгар юм. Ингээд угаацны дараа ингээд арцгаад 520 номертэй авир заваа энэ арга. За. Ингээд миний мейкап дуусаа. Шолко энэ дээ. Ясам бай. За, чинийх амар том багц юм уу яа гэв. Яг том өдтэй гинэ. Чиний хажууд амар бор харагддаг юм. Дэлгүй байдгийг би цагаан крем зүгцээ бич. Энэ чинь хэдэн номер? 2 номер. Энэ болохоор Giorgio Armani-гийн 2 номерын foundation ага. Ийм улаан юм лимтэн илүү гоё юм биш шүү. Ховцоо салчаад гараад ирэя. Би өнөөдөр ийм плаж өмсөод тэгээ гадуур нь пижак өмсөод явж байгаа. Тэгээд сүүлийн үед иймэрхүү өнгийн янз бүрийн өнгийн оброч хөт хитүүдэг болсон юм билэ. За одоо ингээд гэрээсээ гарцгаая. Уулзи, түр баяртай. За ноти плору олгоо. Вот и что. Здравствуйте. Порина. Порина. Я амир их цантай намайг тоохгүй байна. Одногийн төсөөдөр гээд одногийн байнгачтай кофе шопоос кейк бэлгэсэн байдгийн. Яппада. Happy happy Odnos Day. Ва. Ой, поё. О, ямар гоё. Яа нү?
Өнөөдөр корона ерөнхийдөө байгаа учраас бид нэг газараа тэгээд жижигхэн хөлхөн тэмдэглэж байна тийм ээ. Манай отойг дагаараа энэ дор би Instagram ID үлдээсэн байгаа. Баярлаа. Тингэр гоё шүү дээ. Хадаа юм гоё. Устарай, хэцлэг. Oh, yeah, we're gonna celebrate.